Юм ойлгодог бол хайртай хүндээ оройлцож хайртай гэж хэлээрэй гэж хэлье л дээ. Энийг яаж ингэж мундаг нандигнаж хайрлахыг үнэхээр одоо мэдэрлээ. Секс явж үзлээ. 君の虜になってしまえばきっ За, одоо нэг өнгөрцөн байсан байхаа. Кино дотор орсон байсан болохоор ерөөсөө цаг хугацааг болоод үнэндээ анзаарсан ч маш гоё байлаа. Ирээд үзсэн 2 цагтаа бол хэзээ ч харамсахгүй гэж бодож байна. Аймар их уйллаа. Ойр тийм кино үзээгүй. Тэгээ ер нь бол найз зөвхний санд байна. Бараг уйлах шахална. Маш сайхан байна. Үнэхээр сайхан бүтээл болсон байна. Жоохон уйллаа. Тий. Үнэхээр гайхалтай гоё кино болсон байна. Баярлалаа. Ямар нэгэн да тууштай байвал гоё юм байна. Хамтлагийн ахлагчаас тийм. Яг үйл явдал нь бол яг бидний яг туулж явж байгаа замтай бүр аймар адилхан байсан. Яг ингээд сарын дараа ингээд тоглолт моглолт гээд аймар адилхан байсан. Том хүсэл минь биелчихлээ. Миний төлөө ямар нэгэн хийсэн хүнийг сонгох байсан байхаа. Үйл явдал мавдал тэр өгч байгаа санаа маань аймар кино. Миний төрхөөс өмнөх үеийн юм кино байлаа. Тэгээд энэ киноны одоо сэтгэл хөдлөл бас тэр акшн үнэхээр гайхамшигтай. Бас нэлээ олон зүйлийг бодогдуулсан гоё кино болсон байна. Эерэг гэгээлэг ийм гоё кино болсон байна. Маш их баярлалаа. Хурд хамтлагийнхандаа улам их амжилт хүсье. Баярлалаа.